Тариха бүлээн байгаа дээр бод. Зүрхээ халуун байгаа дээр нь хайрл. Зүсээ залуу байгаа дээр нь дурл. Хөвчийн хөхөшг дурсамж доторч нь өрийг өмбий. Хүг аялгуутай байлах сан гэж хим химээр нь хөглөө. Хүсэх эс бөгөөс хасха харин чи шийдэрээ. Үрийн болчмор шиг зүрхэн доторч нь өөрөөм би. Үнэн байх гэж үг бүрээн нэг өнгөрж ирглээ. Үнэмших үгис хэсгэн өөрөөм чи шийдэрээ. Өнжүүл хүн шиг хайрын тойронд ч нь өөрийг өм би. Өөр нууранд нүүдлэхгүй гэж үнэн мөнхөд дарахлаа. Үлдээх үргээ хэсгэн өөрөөм чи шийдэрээ. Исгэрийн шумбах харцах шиг ирээд үйд чин би. Итгэл бүрээн дайж сул асаглаа. Тусах түлхэх хэсгэн чи шийдэрээ. Цагаан тахтаа шиг чиний маргааш шүү. Өөрийг өм би. Цаас бих хоёрт уусхан илгээлээ. Унших урах хэсгэн өөрөөм чи шийдэрээ.